Hi, Simat Sano, Anywhen. Өнөөдөр та бүхэндээ University-г дингард болсон зүйлсээрээ бицхан документри бичлэг бэлтэн хүрэх гэж байна. Тэгэхэд, hope you enjoy. Thank you. Bitch, 나는 살아요. 안녕하세요. 무대에서 반짝반짝 빛나고 싶은 애니라고 합니다. 19살이고요. K-pop 아이돌 즐기기 위해 몽골에서 왔고 지금 4개월 동안 열심히 연습하고 있습니다. 노래, 랩, 댄스, 악기, 연기 등 다양한 재능을 가지고 있습니다. 여러분들이 저를 선택해 주시면 절대 후회하지 않을 겁니다. 꼭 뽑아주세요. 감사합니다. 부치기 후에 박시가 되게 죽은 부치기 해렸습 나가 Тэгдэж эхлээд өнгөж 3-4 хүн сар болж исэн болохоор маш төтөлд мөгөөсөн. Тэгээд өнөхийг цагаа бүжгийнхан бэлтгэл зарцуулаад өдөр болгон бэлтгэлээ хийгээд мониторинг бичлэг хийгээд өмнөх бичлэгүүдтэйгээ харьцуулаад бэлтгэлээ дүүсэн. Тэгээд тохор царайны өрөөл stage presence тэгээ бас их анхаарсан. Bitch, not on solo. I'm going solo, la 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 la. I'm going solo, la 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 la. Тэгээд ихний шат буюу онлайн аудишн та тэнцээд 2 дугаар шатны аудишн очиж өгөх ёстой. Тэгээд ингээд Phoenix Entertainment дээр очихсан өөрийнхөө ээлжийн хүлээгээд суучин. Аудишн га орж өгөхдөө гар утас авч орох боломжгүй учраас дөрөс бичлэг байхгүй. 2 дугаар шатны дээр болохоор BTS-ийн Butterfly-г дуулаад Blackpink-ийн Pink Venom-ыг бүжгэлээд тэгээд Maroon 5-аа тоглоод гарч ирсэн байгаа. За ингээд 2 дугаар шатнаа тэнцээ нэвтрүүлэгт орох эрх авсан байгаа. Төвний дараачаар нэвтрүүлгийн зүгээс. За ингээд хамгийн их нөхцөлбөө өөртөө бэлтээх хэрэгтэй. Тэгээд энэ нь болохоор 84 секундын дараа дуулж эхэлж байгаа зүгээр байх хэрэгтэйгээ. Тэгээд бүгэн дээр болохоор чиний хасглаа дуулж эхэлж гараасан байгаа. Thank you.
За ингээ та бүхний харж байгаачлан үзүүлбэр дээр шинэ дэглэлт оруулж байна. Тэгээ нэвтрүүлгийн зүгээс хамгийн сүүлийн Dashbrick-ийн өөрчлөлт шинэ дэглэлт зүгээр юм шиг байна гэд. Тэгээ тэр хүсэлтийн дагуу ингээ шинэ дэглэлт оруулсан байгаа. За ингээ багшиг авсны дараа өнөөдөр сурсан зүйлсээ илүү сайн баттахын тулд хувийн бэлтгэлээ хийх гэж байна. Солог сонгосон Тоби бас нэг юм бэлтэжсэн.
Тэгээ та дэ сонирхолохоор аваад ирлээ. Хөвчлэгэн дээр дэлмэс их харагдах учраас болгоомжлоорой. Яг одоо миний ингээд уршиж байгаа наднаас л өнөөдөр бас их баярын дэлмэс хийж ингээд өнөөдөр бүр амар завгүй, үнээр их завгүй, ингээд стресстэй. Тэг ингээд өөр өөртөө нэг тийм дотоо санагдсан мэдрэмж авсан. Айгүй хэцүү өдрөөсөн. Тэгээ тэгсэн чинь цаа өнөөдөр SPC-ийн өрсөлдөөн төвтрүүлэгт орж байгаа гэдэг ингээд пост миний профайл зураг тавигдаад тэгээ айгүй гоё ингээд манай монголчууд намайг дэмжиж өгөө. Өндөө олон гоё комент бичиж өгөө. Ингээд тэр комментуудыг ингээд уншсан чинь шууд ингээд нэлмэс гараад энэ хүртэл ингээд тэгчээ ирсэн болохоор таашта өнгөрсөн хугацаанд урсгасан хөлс бүхнийхээ ингээд үр шимнийг гаргаад заавал нэвтрүүлэхэд амжилттай оролцсон гэсэн тийм сэтгэлтэй л өө. Тэгээд зөндөө олон гоё комент бичиж өгч байгаа. Зөндөө олон гоё ингээд дэмжиж өгч байгаа та бүхэнд үнээр их баярлалаа. Ингээд хэцүү өдрийн маань гэрэлтүүлж өгсөн та бүхэнд үнээр их баярлалаа. Хайти. Хайти. Тэгээд тэгм яаж чүндэнтэ. Тэг. Би гонаачма. Эсээ сайга. Эе абсурд нарийтэй юу. Эндээ документаж нэг гооньё. Танай тэтэрч байгаа юм. За ингэж нүрээ бодлоод нөгөө хувц замсаа зураг авалтын зүг гэдэн гадам. За ингэж зураг авалтын 2 дахь өдөр буюу хов хөвдө бэлтэж ирсэн үзүүлбэрээ үзүүлэх өдөр ирсэн байна. Тэгээд зураг авалтын дундуур уцаа оролдох боломжгүй байдаг. Тэгээд ингэж тгийш буюу хүлээлгийн өргөнд хүлээж байх зураа хальт хальт ингэж зураг бичлэг хэмжүүлж чаддаг байгаа. Хогт тарахад болно. Тэр арт нэг ихдээ тоглоо шиг өх юм байна. За ингээд behind photo-нуудаас авалцъя. Энэ үед яг юу болсон бэ гэхээр ингээд тайзнаас бууж гүрчээд буцаад ингээд хүлээлгийн өрөөнд ороод ирсэн байгаа уу юм. Тэгээ ингээд яг тэр тайзан дээр юу хийснэ би одоо хүртэл юу гэсэн санадаггүй. Тэгээд өөрийг амар муу хчлээ гэж одоо ингээд гуниглаад эм ороод байж байгаа уу. Одоо ингээд арайхан айгу тавьшичихсан байж байна. Today is the first round day. I finished
our performance, okay, personal performance. Okay. 안녕하세요. 같이 갈래? 같이 갈래? 같이 가실래요? 저랑 같이. There are a lot of beautiful girls. 우리 방으로 가자. 진짜 다들 너무 예쁘고. 다들 너무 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 노래도 잘하고. 돌아가 볼터스니 따라 манай сэжон шүгч мэн бид нарт юм гой снэк тэгээ бас хил цагт амтгсан фрапча дигэн хам мокро гавэсэн дэ Тэр тусчаад буцаа бэлтгэлийн цалинд орж ирсэн чинь манай багийг хариуцдаг хөргийч хөргөн ажилтнаач бид нарт юм хөргөн чихэр өгөөд тэ бөөнөр бааж ийцэн. За ингэ дэйс руу хав юу? Дүдүдүдү from scene behind through that талцай. Hi there. Jealous bitch. 원하는 대놓고 bad shit 내 머리도 칼은 뭘 fake it 건수는 카드 컴 fat check 노는 건 다른 fat check 눈 높이 껍데기 뭘 만나 물고기 청소해 난 toxic 유혹해 I'm toxic 두번 생각해 굳이 나날처럼 독한 척은 못하니까 착각하지 마 쉽게 웃어 Cause you won't lie, you'll test me 모두 go busy from there My mom and girl wanna dive you I'll raise them through When I hit you with that do-do-do-do-do Oh yeah, oh yeah Hit you with that do-do-do-do Oh yeah, oh yeah 같이 갈래 댄스 프랙티스인 따라 밑으로 편히 좀 해봤지 불행선 봐가 이게 따라 최드론의 헐슬라이에 지금 대기하고 있습니다 방금 연습 끝났습니다 네, 좀 피곤했지만 파이팅 하자 파이팅 자 오늘 зураг авалтын хамгийн сүүлийн өдөр боيو качи галедоны маань зураг авалтын өдөр тэг өнөр бичлэхэнд орж гарч өчгээ тусгалын зураг зөндөд толсон тэг энэ миний формаарч байгаа бас хамгийн сүүлийн хэсэг우리 방금 단체곡 촬영 끝났습니다. 이렇게 다르게 지금 청소하고 퇴근하려고 준비하고 있습니다. 여기 와서 너무 짧은 시간 동안 많은 걸 배우고 많은 경험을 보고 저에게는 너무 좋은 추억이 있습니다. 오늘도 너무 열심히 하고 다시 늦은 다 부근데 운해 이렇게 바이러라 대인어스 유니버시티인 энийг үзлээ. Тэгээ цаашдаа өшөө олон шинэ дүр төрхүүдийг харуулах гэж байгаа болохоор цаашдын энийтэй бас хамтэж өгөөрэй. Баярлалаа.